Хардтар очиж олцох өдөр 29 он болсон байна. 28 жил. Тэгээд хоёрын хөдөл. Хүсэл хүмүүс шигтэй шууд ингээд тгий одоо тгийгээ шууд уулзаад хийх ямар ч боломж байхгүй. Тийм болохоор битээр юу хийх тавлж тавлж байгаа дамаг өчвөр хийхэр болсон. Олон хийх хаа тэгээд өдөрийн хийх зүйлсийн юм бол бас болоо. Тэгээд ингээд блогийн хамгийн сүүлийн бичлэг юм байна. Лонгс татоо. Уг нь 19 сар дуусч байгаа мөртлөө өнөдр бороо орсон. Таг уурай гэж сонирмолцсон байгаа. Тэмдэх бай. Тэгээ дөгөөд гэвэл хайта нэг сараас хойш уулзаагүй. Нэг сараас хойш уулзаагүй. Хамгийн сүүл Мисэн хонцтой буудалтай уулзаж хайр Монгол руу явсан. Түүнээс хойш бид нэг ч уулзаагүй. Өдөр болгон уцаар ирж өдөр болгон мессеж ай мессеж бичсээр одоо 10 сар болсон байна. Энэ хугацаанд тэгээд хүнд хэцүү янз бүрийн зүйлс зөндөө байсан ч тэгэл хоёр нэгээ дэмжиж нэгээ тайвшруулж гонёглох үед нь хамт хүнгэлж нэг үед нь цуг баярлаж олон зүйлийг хамт үзлээ туулаа. Тэгээд хи хэм маань нэг нэгээ гэсэн айгуу сэтгэлтэй болохоор өдөг хүртэл хол байсан ч гэсэн бид хоёр нэг ч муудал цаггүй нэг ч маргаагүй байгаа. Тэр нь одоо бид тод жишээ юм. Одоо хайр сургууль дээр хичээл хийж байгаа. Би хичээлсээ тараад гэтэрч байна. За тийм дараагийн бичлэгээр хадгалцъя. Lot of nickels, huh?